За, ийм цэцлэнгийн байшинд баахан насан туршид хүүхдүүд цуглуулсан байна. Энэ одоо яг ямар зорилготой газар юм? Нүүр амаа нуугаад энэ хараа. Цаашаа тийм хүн. Энийг тэр Яагаад насан туршид хүүхдүүд дуудаад байгаа та нар? Та нар Би сая ирсэн. Чи дугаа бай, чи хүнлээ орлоод тах чи юу юм? Чаа. энэ дээр юу вэ? андуудаа мандуудаа. Хэдэн настай юм чи? Хин гэдэг чамаг? Чам жаа. Юу гэж чи насан туршид хүүхд авчирчаа чи? Нас дөрөв юм. Тэ олон юм яриад байгаа ч юм уу? Чам минь. Тэ олон юм донгос чи мэдөө. Чи бүгднгийг мэдд юм уу? Чи юу юм? Чам шиг хүүхэд намайг чи гэхгүй шүү, мэдөө. Юу чи яадын чамтай? Хин ч юу ч яг юу ч Чи битээ шалчганаад байгаарай. Би чамаас яг зүгээр ойлгомжтой юм асууж штэ. Чи зайлгүй, чамтай яриаггүй чи. Замаас зайлаарай. Чи яг бодсон бүдээ ярьж чадахгүй. Энд яг юу болсон юм? А? Ямар бичлэг гэдэг вэ? Хүүхдээ айгаа бичлэг хийгээд байд. Манай хүүхдээ чи бид нар мэдэхгүй шүү дээ. Энд чи ярьсан байна. Бус хүүхдүүд нь хайцтай. Та нар миний төсөөл миний Зөв гэж Юу гэж бодож байна. бодож байна? Ягаад гэвэл насан туршид хүүхдүүдийг энэ чи би уйлгаж насанд идүүлсэн хүрсэн. Би байна. насанд хүрсэн. Насанд хүрээгүй хүүхэд Уруу тас манай та нар хүүхэд заяа. явсан. Заяа. Би хүүхдээ чи мэдэхгүй шүү Заяа. Одоо та нар бүгднийг цагдаа дуудсан. Битээ битээ гараад тий. Хаалын бүр барьч. Цагдаа дуудсан юм аа. За. Арфесор байнга юм. дээ. Ээж ирээд ойрцсон. Ээж нэрээ аваад. Цагдаа багийн бомб цагдаа яваад. Хөө, энэ хараа. Цааш бөөрөс төрчих яарах юм бэ? Хөө, та нар одоо юу хийгээд байгаа юм бэ чи? Юу хийж яа энэ чи түрээсээ мөнгө өгсөн шүү дээ. Битээ донгосоод бай. Аа аа өө. Хаашаа хаагаас би мөнгө өгсөн шүү дээ. Өө, мөнгө өгсөн. Хөө, энэ энэ дүнгээ энэ хардаа энэ гацэг хөвчөж шин шээс. Мөнгө өгсөн өгсөн гэдэг. Юу вэ? Чи Шээс мөн ч юу? Хүүхд байна. А, энэ асууч энэ хүний хүүхд нэ заяа. Гүл юм ч юм уу? Наа шалтаач байна. Бэт бэт, цагдаагаа дууд. Зүгээр цагдаагаа дууд, цагдаагаа дууд. Цагдаагаа дууд. Наатаа шоол юм та. Бэт, цагдаагаа дууд, цагдаагаа дууд. Наа бэрэ.